Монгол Интернет байгууллагын сургалтаар зохион байгуулаад сургалтын дараагаар одоо 3 дахь айл руугаа гүгэнд их барихын тусламж үзүүлэхээр ингээд явж байна. За тэгээ машин маань бахан тоногдсон учраас малын үйлчлэгээ үзүүлэхэд маш их ач холбогдолтой байна. Та бүхэн баярлаж байгаа шүү. За одоо цаг бараг 10 болж байгаа шиг байна. Тэгээд гүү унгаж чадахгүй байна гэсэн дуудлаган дээр ирээд байж байна. Энэ хүндрэлтэй төлөлтийн дуудлага бол малын эмчийн хамгийн түрүүнд очиж үзэх ёстой. Яаралтай тусламж үйлчлэг үзүүлэх ёстой дуудлага байдаг. Төлөх хэрэг нь яаж барьсан бэ? Самны амлан нэгцэн үгүйг нь шалгахаар нэгсэн байна. Хэлэн байна уу? Байна. Тэгээд малчны хувьд хэлэхдээ бол өнөөдрөөс эхлээд ер нь төлөлт өгж эхэлсэн гэдэг байдлаараа хаашдны одоо мэдээллийг бидэрт бол өгсөн. Тэгээд яг гүүнийхээ хэлийг шалгаад үзэхэд бол аль хэзээ өгөхөд бараг 2 хонцсон шахуу юм хэл байла. Тэгээд бүх сандалттай татаж ямар ч гарах боломжгүй маш том ингээ болоод хөөчгсөн ийм байдалтай байсан. Тэгээд үгээр юу гэж хэлмээр байна вэ гэхээр яаралтай одоо түргэн тусламжийн буюу одоо энэ төлөлтийн хүндрэлтэй байгаа энэ дуудлагуудыг та бүхэн мань цаг алдалгүй өгөх юм бол малын эмч бидний хувьд одоо авах арга хэмжээ маань бол бас тухайн одоо амьтны амийг аврах боломж ч гэсэндээ өндөр хувьтай байдгаа. Тийм учраас бол өнөөдрийн дуудлага харамсалтай нь одоо оройтсон дуудлага байлаа. Бас та бүхэн цаг алдалгүй одоо дүлэлт өгч байгаа ч гэдэг юм уу тий удацсан байгаа. За нэг 3-аас дээшээ цаг болсон байгаа бол зайлшгүй ингэж дуудах шаардлагатай байгаа шүү.